оруулж ирж байгаа төсөв дэмжиж байна. Тэг улсын төсөв том юм ярьж байгаа жижиг юм ярьлаа гэж үтээ бодорой. Энэ орногоовт нэг олон том бүтээн байгуулалт явагдаж байгаа. Тэг энэ том бүтээн байгуулалтад одоо эхнээсээ эргэжлээс ингээд зарим үйлдвэрүүд нь ашиглалтанд орох болж байна. Гэтэл эрчим хүчний асуудал толгойн өвчин болж байгаа. Эрчим хүчний сайдаас энэ цахилгаан хангамжийг яаж шийдэх юм бэ? 21 онд. Энэ нь одоо эхний үйлдвэрүүд ашиглалтанд ороод ирэхлээр заашаа 24 он гэхэд олон үйлдвэрүүд ороод ирнэ. Энэ цахилгааны хангамжийн асуудал дээр яаж анхаарч байгаа юм? Хоёрдугаар нь дулааны станц энэ Дорногов аймагт нөө төслийн аравт байхгүй байгаа. Гэхдээ энэ Дорногов цаашаа одоо ингээд энэ олон үйлдвэрүүдэд агаад олон орон сууц, барилга байгууламжууд баригдаад ирэхлээр дулааны станц зайлшгүй хэрэгтэй болж байгаа юм аа. Ядаж энийг 21 он биш юм аа гэхэд 22 онд шийдэх арга байна уу? За энэ эрчим хүчний сайдаас асууж байгаа юм. Барилга холбоо байгуулалтын сайдаас дахиж асууж, түрүү биний асуусан засгийн газар ипотекийн зээлийг 6 болгон шийдвэр гаргасан. За тэгээ аймаг өөрөө бол орон сууцаа барьчихна. Гол нь орон сууцанд орж чадахгүй байгаа иргэд зорилттой бүлгүүдэд түрээсийн бол ипотекийн зээлийн хүртээмжийг хэр шийдэж өгөх юм бэ? Хөдөөр нутагт төвлөрлөө сааруулъя гэдэг байгаа. Тэгээ би яагаад энийг яриад байгаа юм бэ? Дорноговьд бол энэ том төслүүдтэй холбогдуулаад нөгөө манай намын мөрийн хөтөлбөрийн 150 мянган ажлын байрны 30 гаруй мянган аймаг Дорногов аймаг дээр байгаа юм шттэ. Тэгээ энэ олон ажилчдыг хүлээж авахад бидэнд одоо байр байшин олон юм хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр энэ дээр нэг хариулт өгөөч. Хөдөө аж ахуйн сайдаас нэг юм асууя. За одоо энэ хятын тал нэг бэлгийн нэг 30 гаруй мянган хүн гарч 30 мянган хүн одоо ингээд гарлаа өнөө маргаашгүй. Тэгээ үргэлжлүүлээд одоо энийг тэр 20 цэрийн дэглэмийн яагаад нэг араас нэг 5-10 сая бог мал ингээд гарах боломж байна уу? Энэ үйл бол хатуу үйл болно гэж яриад байгаа. Тийм учраас энэ зудад хүлж байхаар эртхэн нэг малчтай хэдэн бор юмтай болгоул одоо ямар вэ? Энэ тал дээр юу юм юу бодож төлөвлөж байгаа юм бэ? Энийг нэг хариулж өгөөч ээ гэж. За дараагийн боловсролын сайд дээр би нэг товчхон сайн чим бүрэн эмчтэй бол би яг санал нэг байна. Айгүй зүг юм ярила. Та энэ олон дээд сургуулаа нэг инклэх одоо боломж байна уу? Одоо нэг энэ олон дээд сургууль бол одоо хэмжээ хэрэг алдлаа шүү дээ. Ажилчин ангиг бол одоо ажилчин ангиа яах юм бэ? Тэгээ эмсүүдийг одоо яаж дэмжих юм? Энэ асуудалд нэг хариулт өгөөч ээ гэдэг. Тэгээд дээрэс нь бол Дорногов аймагт бол энэ сая эрүүл мэндийн сайд очоод энэ замын үрдийн эмнэлгийг нээчихэд ирсэн. Дорноговт одоо энэ механик өсөлт ерөөсө хэмжээгүй их болсон. Энэ бүтээн байгуулалтыг дагаж их болсон. А замын үрдч гэсэн өөрөө хөл хөдөлгөөн ихтэй ийм одоо сум байгаа. Тэгэхээр зэрэг энэ шин эмнэлэгтэй холбогдож энэ оронтооны асуудлыг нэг шийдэж өгөөч. Би очих чинь одоо танд хэлсэн. Дахиад одоо мартчихгүй гэдээ бас олны өмнө сануулж байгаамаа. За баярлалаа. За 50 багсад 93. Дорон Мөнхбаатар сайд 95. Дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За Дорногов аймгийн захиргаа хангамжийг сайжруулах төслийн хүрээнд Говь сүмбэр сайн шанд 235 кВт 235 км урттай 110 кВт-ийн шугамын хүчлийн төвшинг 220 болгож 2 хэлхээтэй болгож байгаа. За, нэвтрүүлэх чадвар ойролцоогоор 4 дахин нэмэгдэнэ. За, технологийн хувь дасралт саатал цөөрөх учиртай. А гэхдээ Багнуураас Говь сүмбэр хүртэлх шугам 1 хэлхээтэй байгаа. Энийг бид нэр одоогор бол санхүүжилт хийх цаг хугацаа тодорхой болоогүй. Бид нэр хөөцөлж гээ. Бөөрүүлжүүлтийн станцыг өөрийн хөрөнгөөр барих хувийн хвшлигэнд энэ Багнуур чойрын шугамын өргөтгөлийн ажлыг бид ярьж байгаа одоогөр эцэл тохироог байна. Зүгээр Говь сүмбэр сайн шандын төрүүний хилдэг 220 кВт-ийн 234 км урттай шугамын хувьд бол Европын сэргийн босгалтын банкны санхүүжилтээр шийдгээ тохирцсон. Одоо байгаль орчны наривчсан үнэлгээ хийгдэж байна. Байгаль орчны наривчсан үнэлгээ бас хугацаатай учраас тэр хугацаа дуусахыг хүлээж байна. Хэрвээ одоо тэр хугацаа дуусаад байгаль орчны
наривчсан үндгээ нааштай гаргуул. Тендер зарлж гүйцэтгэлийн сонгон шалгуулах боломжтой болно. За дулааны станцын хувьд бид өмнө ярь тохирсон гэсэн. Дулааны станц одоо байгаа дулааны станцын хүчин чадлыг нэмэгдүүлье гэж байгаа. Өргөтөх шинжлэх дулааны станцын зураг төсвийг бол манай эдийн засгийн хүрээлэн дээр хийгдэж байна. За санхүүгийн хүсэрэг бол орон нутгаас шийдэе гэж ингэж төсөн гүшүүнтэй тохирсон байгаа. Зураг төсөв дуусчвал тэгээ санхүүжилтээ хөдөлж эхэлнэ. За мөнх отосоо 95. За дэлгэсэн гүшүүний асуултанд хариулъя. Ер нь Орногов аймгийн сүүлийн үед бол хот төлөвлөлтийн үүдийг төвлөрч байгаа. Ажилтурын төвөд баригдаж байна. Төмөр замтай холбоотой Зүүн Баян бол бас цаашдаа уулуурхаа логистик төв болох. За өөрөө бас урд хилтэй ойрхон байдаг гэдэг олон талаараа бол зайшгүй төлөвлөлтийн бол дахиж анхаарч харах ёстой. Тэгээ бид нэр сайлын бэлтгэр саваа бэлтгэж сая Тамбиг сайд бол дулааны гүйсрүүнд ярьж байна. А манай зүгээс бол одоо цэвэрлэх байгууламжийн асуудлуудын бас хурдан шийдэх хэрэгтэй байгаа. А зөв үйлчлэл магнаар хийж байгаа 3500 м3 цэвэрлэх байгуулалт хурдан барих хэрэгтэй байгаа. За шугам шүлжийн асуудлууд нь бас нэлээ асуудлуудыг бол гишүүд нь шийдэд явж байгаа юм байлээ. Тэгэхээр энэ дээр ипотек төрийн хоёр бол сүүрэ хоёр өөр хэсэг юм. За бид нар хувийг одоо буулгуулад ялангуяа Дорногов аймагт их үсрүүд нь байгаа шугам шүлжийн байгаад барилгын материал нь бас одоо урд хөшөө шиг хямд орж ижоо тохиол бас орон сусны хэсгийн мод амжилттай хэрэгжүүлсэн юм байлээ. Тэгэхээр бид нар бас энэ 6% одоо хэрэгжүүлээд эхлээд энэ чинь яваад ирэхээр бас баригч орон сустай холбоотой төвлөрөл бий болох хэрэгээр бас холбоотой банкуд нь олгоод яваа нөгөө талаас бас төрийн орон сууцыг бол энэ одоо зорилт бүлэгдээ анхаарах хэсгийн мод төр өөрөө ихгүй бол хувийн компаниуд бол байшингаа бариад ашигла зараал явах. Тэгэхээр бидний хувьд бол бас энэ тодорхой хэсгүүдийн ялангуяа бол бас аймагуудад нь зориулж гаргаж байгаа. Энэ үний тулд шугам шүлжээ их үсрүүдийг чухал байгаа. Тэгээд бас Дорногов аймаг дээр бид нар танаа туршлагатай энэ дээр нь бас таруулсан дахиад хэсгээнийг бид нар бас танилцуулаад ярина гэж бид нар ойлгож байгаа. Гаруултлцэн дээ. А Мэнцэхан сайд. Зайчуу Мэнцэхан сайд нэг өндрийн нэг гэшүүд асуултанд хариулъя. Цаашдаа экспортод бол амдэр мал гаргахгүй. Энэ бол одоо экспорт нь мал мах бэлтгэж гарддаг аж ахуй нэгж бизнесийн компаниудад татан болох эрсдэлтэй. Ер нь цаашдаа бид нар бол нэгэн үртгэж шингэсэн боловсруулсан мах гарах энэ жилийн нийлүү баримтлана. За энэ жилийн үед бол нэг 57,000 тонн мах гаргахаар код гарсан байсан. Энийг бол бүрэн олгосон байгаа. За үүн дээр нэмэгдээд за зуудын эрсдэл үүсч багдгүй 6 аймаг дээр тусгаалan 40,000 тонн дулааны аргаар боловсруулсан бог махыг экспортод гарах эрхийг ол өгсөн байгаа. Тэгэхээр энэ жилдээ багтаа бид нэг 97,000 тонн мах гаргана гэсэн ийм тооцоотой байна. За засгийн газрын үйлчлэлтийн бэлтгэл ажилтай болтоо шатраалсан арга хэмжээнүүдийг авж байгаа. 7 сард бол засгийн газрын тогтоолоор үйлчлэлтийн бэлтгэл ажлыг анх хүрээнд бол тодорхой үүрэг даалгаврууд гарсан. За энэнийг бол бүсчлээд бүх аймагуудынхаа удирдлагуудаа шатрасаатай хамтраад энэ ажлыг зохион байгуулж үүрэг чиглэл өгсөн байгаа. За мөн дүнчлээ одоо зуудын эрсдэл үүсч болцгоо 6 аймаг дээр эрсдлийн үнэлгээ хийгдсэн. За үүнтэй холбоотойгоор тодорхой тижилийн өвс тижил бэлтгэх зорилтоор бол санхүүжилт гаргахаар өнгөрсөн засгийн газрын уралдаанаар шийдэгдсэн байгаа. За баярлалаа. За одоо ихэнх гишүүн Батмрын энх баяр асуулт асууна. А за дэлгэр сайхан Баргуугийн дэлгэр сайхан гишүүн тодруулж суун 1 минут. За хөдөөж хан сайдын зүгээр саналтай юу ярьж байгаатай санал нэг байна л да. Гэхдээ энэ жилийн хувьд бол нэг хүндэрсэн аймагуудад хэрэгтэй юм уу гэж бодож хэлсэн. Зүгээр анхаарна үз энэ бид нар одоо ингээд энийг мах болох гэж бэлдэж цаг алдаж байтал баахан малаа зүдэнд алдчих байл гэж бодож байгаа юм. Зүгээр мөнгө болгохчул гэдэг талаас нь. Хоёрдугаар нь боловсруулын сайдаас хариултаа авъя л гэж бодсон. Энэ олон дэд сургууль юм яаж имхлэх юм бэ? Би энэ ажилчин анхгүй болж байгаа тул хамгийн гол санаа зовоод байна. Яах вэ одоо хэдүүл энэ эмсүүд нь бол одоо цөөхөн одоо сурж байна.
Одоо тоо мэдээлэл рүү 40 мянган хүүхэд дэмсүүдэд сурж байгаа гэж байгаа. Ихтэй сургуульд нь бол 140 мянга сурж байгаа гэдэг. Энийг л одоо зөвлөмөр байгаа юм л да. Тэгээ баахан үйлдвэрүүд барьж байна. Тэгээ одоо бид одоо энэ үйлдвэрүүд ажиллах болсон ч нэ За сэтгүүлсрэн цайд, тавгийн сэтгүүлсрэн цайд нэгдүгээр микрофон өндөр. Дэлгэц сайхан гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургуулиудын сургалтын чанар, төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийн байдал болон бэлтгэж байгаа мэрэгжлийн чанар давхцлуудын судалгаануудыг өнгөрсөн 2 сарын хугацаанд нэлээд хийгээд ингээд өнөөдрийн байдлаар бол эхний ээлжинд 5 сургуулийн тусгай зөвшөөрөл цослогдох хэмжээнд бол хүрсэн байна. Ер нь засгийн газраас болж байгаа бодлого нь бид нэр ихтэй сургуулиудын сургалтын чанар хөтөлбөрийн давхцал за төгсөөд тэр хүүхдүүд маань одоо хөдөлмөр эхлэх боломж ажлын байр нь нэг бэлэн байна уу? Боломж нь нөхцөл нь ямар байна гэдгийг салбарын хүний нөөцийн бодлого төлөвлөлтөд уялдуулаад судлах ажлыг бол хийгээд хэлсэн байна. Энэ тавилдуулаад ихтэй сургуулиудын сургуулийн одоо эренблэх 2019 онд шинжилгээний технологийн сангаас одоо авсан төслийнхаа үр дүн хүлээж аваад энэ тавилдуулаад эренби ас нэгдүгээр перфор үйлчилж харуул. 2020 оны 4 сар засгийн газраас батлсан журманд боловсролын зээлийн сангаас санхүүжилт суралцагчнад сургалтын зээлийг хоёр одоо үндсэн шалгуурыг хангасан тохиолдолд өгдөгөр ингэж урамсан байгаа нь энэ нэгд нь улсад одоо шаардлагатай тэргүүлэх чиглэлийн мэрэгчлээ суралцж байгаа оюутнуудад оюутны сургалтын төлбөрийн зээл олох нь мөн төгсөгч нь сүүлийн 4 жилийн хөдөлмөр эрхлэлтийн хувь нь одоо ямар байгаа вэ гэдгийг одоо харгалзаж энэ зээлийг олохоор энэ оны 4 сард бол зээлийн сангийн журманд бол өөрчлөлт олсон байгаа. Энэ дээр нэмээд бид нэр сургуулиудын эрем сургалтын чанарын асуудлыг бол тэргүй ээлжинд тавьж байгаа. Дараагийн нэг авчирагжуулж байгаа арга хэмжээ юу юм бэ гэхэд сургуулиудад бэлтгэж байгаа мэрэгчлүүдийн давхцлыг арилгах, энэ мэрэгчлүүдийн чанарыг сайжруулах ажлыг бол судалгааны ажлуудыг хийгээд эхэлсэн байна. Зарим их одоо их сургуульд бол 130 гаруй мэрэгчлэр хүүхдүүдийг сургаж байна. Тэгэхээр энэ нь бол үнэхээр яг тэр сургуульд энэ мэрэгчлээ сургах зайлшгүй шаардлага байна уугүй юу гэдэг судалгааны ажлуудыг хийж байгаа. Бидний сургуулиудын энэ хөтөлбөрийн магадлалын итгэмжил олон улсын магадлалын итгэмжилийг сайжруулснараа энэ бэлтгэж байгаа мэрэгчлүүдийн давхцал яг зөв эренб зөв одоо чиглэлийг нь тогтоосон арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлнэ. 94 ариун зөө ясаад нэг мэсүүтийг яаж дэмжих юм бэ гэсэн юм тавчаарч. Мэрэгчлийн холбоодын дэргэд. За, мэсүүтийг дэмжихээс илүүтэй түрүүн нөгөө мэсүүтүүдийг дэмжих талаар ярьсан учраас халамжаас хөдөлмөр чиглэл бодлого дээрээ ер нь юунд анхаарах вэ гэдэг дээр илүү төвлөрсөн зүйтэй байх гэж бодож ин л да. Одоо юу гэдгийг ажлын байрууд өнөөдөр яг одоо ажилчин анги гихчлэн төрөн одоо нийгмийн бодлогын байнгын хорооноос жишээлбэл энэ өнгөрсөн сард аж ахуй нэгж байгууллагуудад илгээсэн захидлын хариугаар 39 мянган ажлын байр одоо яг бэлэн байна гэдэг. Хөдөлмөрийн агентлагаар одоо манайх дамжуулаад ажил хайж байгаа иргэдэд ажлын байр бас санал болгож байгаа 30 мянган ажлын байр ингэж байхад түүн зуучлагдж байгаа иргэд бол бас их цөөхөн байдаг. Ийм учраас халамжаар амьдраад байхад халамж хүлээж авч байгаа нь өөрөө өнөөдөр цалин хөлстөө ажиллахаас илүү их мөнгийг авч байгаа бол бид өнөөдөр бодлого маань буруу тийшээ хандсан байна. Бид өнөөдөр тэгвэл халамжийн бодлогыг хөмж халамжаар амьдрах уу үгүй бол одоо ажил хөдөлмөр эрхлэх үү гэдэг дээр үндсээр нь одоо өөрчлөсөн том цогц бодлогыг оруулахгүй бол өнөөдөр халамж авч байгаа нь өөрөө зүгээр төрийн албан хаагчдын дундаж цалингаас хоёр дахин илүү их мөнгийг авч ивэл энэ өөрөө маш буруу бодлого юм аа. Ийм учраас ердөөсөө л халамж хүлээ авахчаас илүүтэй хөдөлмөр эрхлэгч болох тал дээр нь цогцоор нь харах хэвээр. За үүн дээр бол яг л одоо эмсүүтийг болоод ажил олгогчтой хамтраад хөдөлмөрийн динамикийг гаргаж ирэх ажлын байрыг бий болгох. Дээрээс нь Германы загварыг жишээлбэл хүнсний талбай юм уу ажилгүйдлийн мөнгийг хүлээж авч байгаа хүнд өөрт нь тохирсон ажлын байрыг хоёр удаа санал болгоод татгалзах юм бол шууд автоматар халамжийн бодлогоос хасдаг. Та өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчлөх ёстой гэдэг хариуцлагын механизмтай байдаг учраас сайн хэрэгждэг одоо бодлогууд нь маш сайн хэрэгждэг байгаа. Үүнийг Монголдо бас нэвтрүүлэх цаг болсон. Хариуцлагын тогтолцоотой байя гэдгийг бодлогын хэмжээнд төвшүүлээд ажиллаж байна. Баярлалаа. За одоо ихэнх гүшүүн Батмрын их хоёр асуулт санаа. За баярлалаа.